Сурагчид хичээл дээр гар утсаараа оролдвол багштай утсаа хураалгадаг. Энэ байдал нь тэдэнд таалагддаггүй. Ерхий боловсролын сургуулийн орчинд ухаалаг гар утсны хэрэглээг хязгаарлахын тулд сургуулийн захиргаанаас санаачлан эцэгхийн оролцоотой хэрэгжүүлсэн нь үр дүнгээ өгсөн байна. Харин зарим сургуулийн хувьд энэ асуудлыг өөрөөр шийдвэрлэжээ. Энэ эцэгхчүүдтэй бол багш нар, ангийн багш нар эцэгхчүүдтэйгээ харилцаад ухаалаг бас мэдээж одоо бас ашиглахгүй байх гэх нь хаашаа ашиглана. Гэхдээ зөв боловсон яг өөртөөгөө хэрэгцээнд ашиглах гэдэг талаас л аль аль талдаа ерөнхийдөө баримтж ажиллаж байгаа. Ер нь бол интернетийг байхгүй болгосон дээр гэж бодож байна. Учир нь гэвэл интернет байгаа нөхцөлд хичээлээ хийхгүй байх тал ер нь өндөр байдаг. Сурагчид ухаалаг утсаараа дамжуулан цахим ертөнцөд нэвтэрч удаан хугацаагаар ашигладаг байна. Гэвч энэ нь нэг талын эерэг хандлагатай байдаг. Тэд цахим ертөнцөд хичээл дээр шаардлагатай зүйлсийг хайх, дүүнээс мэдлэг олох, мөн сурах бичиг хүрэлцээг үед ухаалаг утсаараа зургийг навч ашиглах боломжтой байдаг байна. Багш нар ерөнхийдөө утас оролдуулдаггүй. Хэрэгцээд үедээ гаргаж ирдэг. Тэгээд засварлагын цагаар утсаа бол ашиглаж болно. Миний бодлоор тэр нь буруу хаа гэж бодож байна. Интернет ч бас хичээлд хэрэг болно шээ. Тэгээд интернет орчин сайжруулаад хэрэгтэй мэдээлэл хайх бас ухаалаг утас чинь бас хичээл заахад хэрэг болно. Номгүй утас их ба. Тийм учраас бууруулж чадчих. Манай улсад 1 сая хүн өдөр тутмын амьдралдаа 4-өөс дээш цагаар интернет ашигладаг. Түүний 50 гаруй хувь нь 13-аас 25 насныхан байна. Өөрөөр хэлбэл өсвөр насныхан ухаалаг утасыг өдөр 4-өөс 8 цаг ашигладаг. Энэ нь тэднийг ухаалаг утаснаас хит хамааралтай болж донтох эмгэгт хүргэдгийг судалгааны өдөн баталжээ.